За сая гүшүүд маань ерөөхдөө асууя гэсэн асуултуудыг маань асуучглаа. Монгол улс үнэхээр далайд гарц үдтэй, далайн тээвэр Монгол улсын эдийн засгт ер нь ямар боломжийг авчрах вэ гэдэг олон талын судалгаа мэдээлүүд байдаг. Сая Монгол далайчд байдгүй гэдэг асуултыг асуух гэж байсан, сая асуучлаа. Гэхдээ бид нар ер нь энэ олон улсын конвенцэд нэгдснээрээ энэ далайн тээврийг хөгжүүлэх эргээд бид нар одоо дараагийн 3 дахь хөршөд одоо уулуурхаан байлгаа гаргах тэр боломжийг нь бий болгохын тулд ямар боломж үүгээр нээгдэж байгаа юм бэ гэдэг асуулт байна. Эргээд бид нар одоо энэ сургах стандарт гэрчлэг олох болон ээлж ажиллагааны тухай олон улсын конвенцэд нэгдснээр бид өөрсдөө сургалт явуулах юм уу? Гадаад улс орнд сургалт явуулах тэр боломж юм уу? Энэ олон хавцтай материалыг бас хүчтэй аминдаа ирэндийг харлаа. Цахилгааны өрөөнд ажиллах, техникийн засварыг хийх гэл маш олон одоо нөхцөлүүд сургалтын хөтөлбөрүүд энэ дунд байна л да. Бидэнд хичнээн далаач юу хэрэгтэй байдгийг тэр тухай мэдээлэл өгч болох уу? Олон нийт бол ихэнх сонирхож харж байгаа. Тэгээ энэ баяр нь Монголд ямар хэрэгтэй юм? Бид ямар далаад гарцтай биш гэсэн ийм асуултууд бол олноор байгаах. Тэр энэ дээр хариулт авъя. Ажлын хэсэг 84. За, гишүүний асуултанд хариулъя. За, Монголын далайчдын энэхүү конвенцэд нэгдэж орсноор манай Монголын далайчдаас гадна орон орны далайчд ажиллаж байгаа гэж өмнө хэлсэн байгаа. За, энэ дээр яг хөөр манай хөлөг онгоцон дээр ажиллаж байгаа далайчдын тавигдах одоо шаардлагын түвшинг бид нэр дээшлүүлж одоо мэрэгжлийн төвшингийн дэвшлүүлж байгаа тийм очил бүгдэлтэй байгаа юм аа. За, манай далаачдын тоог бол одоо манай бодлогоор одоо засгийн газраас сургасан далаачд маань одоо энэ салбартаа бүгд ажилладаг. Одоо нийтдээ 30 гаруй хүн байгаа энэ салбартаа ажиллаж байгаа. За, өмнө мөн бас энэ Монголын далаачдын холбоо гэдэг холбоогоор дамжуулаад манайх бас энэ Солонгос, Орос, одоо Индонез тус цаашдаа ингээд далаачдаа сургах, туслах далаачин бэлдэх, цаашлаад мэрэгшүүлээд одоо энэ өдөр тутмын стандарт норж ажилуулах одоо тийм бодлого чиглэлээр бол ажиллаж байгаа. За, энэ баг нь өөрөө бас энэ далайн тээврийн үйл ажиллагаанд оролцож одоо яг явах одоо энэ хөлөг онгоц одоо нуулуурхаан бүтээгдэхүүнийг тээвэрлэх л одоо тийм гол зорилго байгаа юм аа. А, энэ юу сая сургалтын асуудлыг ярьсан. Энэ манай Монголд сурах гэж байгаа мó, гадна сурах гэж байгаа мó. Энэ болохоор энэ олон улсын конвенц нь болохоор энэ жишиг одоо стандартын тавиад байгаа одоо хамгийн бага шаардлага нь гэх юм одоо тийм далайд сурах хүмүүс шиг. А, энийг нь бас манад бас энэ сургалтыг нь олон улсын далайн байгууллагаар үлэн зөвшөөрүүлээд Монголтөө бид нар далаачтай бэлдэж болно. А, өнөөдрийн байдлаар болохоор бид нар нөөц болцоонд тааруулаад одоо энэ Солонгос, Орос одоо энэ далайн иргэн одоо улсуудтай бид нар хамтар санамж шиг байгуулж одоо далаачтай бэлтгэж байгаа юм аа. За, тодруулъя. Бадарчин жаргал багшин тодруулъя. А, за. Түрүү Монгол улсын төрийн талбайг ашиглаж байгаа хөлөг онгоц бол Монгол улсын нэрийн өмнөс одоо энэ далайд явж байгаа гэж хэлсэн шүү дээ. Ер нь Монголын талбайг ашиглах эрхийг хаанаас өгдгийг? Нэгэн засгийн газрын одоо Монгол улсын нэрийн өмнөс явж байгаа юм чинь ямар хүмүүс Монголын талбайг одоо тийм ээ энэ хөлөг онгоцон дээр тавих, байршуулах энэ эрхийг олгод юм бол төрөө хэлсэн боловч улан гүшүүн далайн Монголын талбайг ашиглаж байгаад одоо хэрэг бүссэн ийм тохиолдлууд байдгаа. Хувийн хөлөг онгоцон дээр Монголын талбайг тавиад явж байгаа нөхцөл байдал байдаг шүү дээ, тийм ээ. Энэ дээр юу хэн зөвшөөрөл өгдгийг, энэ дээр хариуцлага нь хэн тооцох ёстой? Эргээд ямар нэгэн асуулт үүссэн бол. За, хэн хариулах вэ? За, 84. За, Монгол улсын хөлөг онгоцны бүртгэлт бол бүртгэх номер дугаар гэрчлэгийн улсын дугаар болох асуудлыг бол манай зам төрийн хөгжлийн амны хариу далайн захирал гэдэг байгууллага манай байгууллага бол олгодог. А, үндсэн болохоор үйл ажиллагаа операшн ажлыг болохоор бүртгэл одоо агентүүдтэй хөлөг онгоцны эзэдтэй харьцах асуудлыг болохоор энэ Сингапур улсад Сингапур боомтод одоо төвлөрүүлж одоо хийдэг байгаа. За, бид нар бас цаашлаад бас энэ Солонгос, Вьетнам зэргийн орнуудтай бас ингээд цаашлаад одоо агентин гэрээ байгуулад одоо хамтын ажиллагаагаа эхлүүлсэн байгаа. За, энэ манай Монгол улсын талбайг ашиглаад одоо энэ далайн тээврийн үйл ажиллагаад явуулж байгаа асуудал нь манай Монгол улс болохоор олон улсын конвенцийн дагуу бид нар болохоор
улсын одоо нөгөө нэг бүртгэлийн үйл ажиллагаа болон техникийн үзлэг шалгалтын хийж өгдөг одоо тийм байгууллага байгаамаа. Бид нар болохоор нөгөө хөлөг онгоцны талбайгаа түрээслээд мөнгө авдаг биш, бид нар эргээгээд үйлчлэгээ үзүүлдэг, техникийн хяналтын үйлчлэгээ үзүүлдэг. Бас энэ олон улсад одоо энэ далайн салбарт одоо энэ эрх үүргүүдийг бол гурван ангилаар хуваадаг. Нэг нь болохоор далбааны эзэн улс гэдэг одоо манай Монгол улсын хувьд эргийн улс гэдэг одоо яг энэ далайн эрэгтэй бомбтой улс гэдэг одоо бомбтой улсууд нь ингээд яг энэ ангилуудын гурван ангилж байгаа. Манайх бол далаад гарцгүй улмаас одоо энэ далбааны эзэн улс гэдэг одоо ангилт нь ядаг. Одоо олон улсын далайн байгууллага олон улсаас бид нар тавьж байгаа шаардлага бол бүгд одоо энэ далбааны эзэн улсын хүрээнд өгдөг. Энэ янз янзын ингээд энэ тээвэрлт одоо энэ хориг арга хэмжээ янз янзын энэ хулгай тээвэр мэвэр гэдэг асуудал энийг бол эрх хүрэг нь бол олон улсын далайн байгууллагууд бол энэ эргийн улс бомбтой улсууд нь бол хариуцлага бол бүрэн хүлээдэг энэ гайл татвар мэрэгжлийн хяналт гэдэг байгууллагууд нь манайх болохоор энэ бүртгэжүүлэлт техникийн хяналт гэдэг одоо тийм үйлчлэгэн дээр нь бүрэн одоо хариуцлага хүлээж байгаа. Одоо эрх хүмүүс нь ямагийн их хөлт